хүмүүсийн нэгэндээ зөөгөөд байгаа айгүй муухай байдаг байхгүй. Өөрч манайхан самбарын эсрэг хэмнэлттэй аяа гэж чийж байгаа. За эрхэм хүндэт сэтгүүлч та бүхний энэ өдрийн амгалан айлдъя. Мөн телевиз үзэгчдийнхээ энэ өдрийн амгалан айлдъя. Өнөөдөр Монголын бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн холбооноос хямралын эсрэг хэмнэлтийн аяныг зарлуулахаар та бүхнийг урин залсан юм аа. За би энэ хэвлэлийн давхаралд оролцохоор хүрэлцэн ирсэн хүмүүсээ танилцуулъя. За миний баруун гар талд сууж байгаа хүн бол Инг Туяа Завхан аймаг дахь бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн холбооны тэргүүн бөгөөд энэ аяныг үүсгэн байгуулагчдын нэг юм аа. Санаачлагчийн нэг юм. За миний зүүн гар сууж байгаа хүн бол Долгор ханд бол Монголын бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн холбооны дэд тэргүүн гүйцэтгэх захирал ийм хүн байна. За энэ Инг-Туяагийн цаатал сууж байгаа хүн бол Долгор сүрэн Монголын бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн холбооны дэд дарга холбоог үүсгэн байгуулагчдын нэг. За энэ аянд бас гарчлан оролцож байгаа хүний нэг юм аа. За Дорнодын төлөөлөгч, Дорнод аймгийн төлөөлөгч Баах хурлын гишүүн Оюун Туяа байна. Долгор сүргийн цааталд. За мөнгө шүр байна. Хамгийн цаатлын эмэгтэй энэ бол манай аппаратын гадаад харилцааны эрхэлсэн ажилтан бөгөөд одоо Баах хурлын гишүүн хүн юм. За Замира байна. Замира Баян үлгийн аймгийн бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн холбооны салбар зөвлөлийн дарга Баах хурлын гишүүн ийм бүрэлдэхүүн хүрэлцэж ирлээ. За бид бол өнөөгийн нийгэм эдийн засгийн байдалд үнэлт өгч бид нар бол ингэж ядуурл давтаж хямарч байгаа байдал бол одоо хүн болгоноос шалтгаалсан ариулан хэмнэлтгүй санхүүгийн сахилга батгүй эдийн засгийн хуваарлалтгүй хэд өрлөгөн байдал байна гэж үзсэн. За ингээд хямралаас гарахын тулд бол Монгол улсын иргэн бүр өөртөө хэмнэлт гаргаж хоримтлыг бий болгох нь бол зөвтэй юм а гэж ингээд улс орон даяар энэ хямралын эсрэг хэмнэлтийн аяныг бол өрнүүлж байна. Энд бол 8 настай балчраас 80 настай өвгд хөгшөд хүртэл Монголын нийт хүн ам сайн хамрагдаж энд идэвхтэй оролцож өгөх юм бол одоо маш их үр дүнд хүрч томоохон хөдөлгөөн болж өрнө гэж үзэж байна. Тэгээ альва хөдөлгөөн бол ямар нэгэн монополоос гарах чөлөөлөх юм үр дүнтэй байдаг. Тэгэхээр Монголын бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн холбооноос санаачлан өчигдөр болсон Баах хурлаараа хэлэлцэн балталж өрнүүлж байгаа энэ хямралын эсрэг хэмнэлтийн аян бол манай Монгол орныг одоо жирийн ажилчнаас ерөнхийлөгч хүртэл хамрагдаж хүн болгон өөрийнхөө зарцуулж байгаа эдийн засгийн хуваарлтан дээр хяналт тавьж энэ хоримтлыг бий болгож фонд үүсгэж чадсанаар бол томоохон үр дүнд хүрч энэ монополчлын банкны монополчл болон эдийн засгийн хямралаас бол бүрэн гарч чадна гэж та үзэж байна. Тэгэхээр энэ бид нар ямар нэгэн хөдөлгөөнд зорилготой байх ёстой гэж үзээд Монголын үндэсний хуримтлалын банкыг бол одоо хойтон 1 жилийн дараа бол байгуулахын зорилтыг тавилаа. Энэ банк бол өндөр хүүтэй монополуудын мөнгийг өсгөж өгөх биш, ард түмэн өөрсдийнхөө карманаас өдөр тутам 3,000 төгрөгөөр хэмнэж хуримтлуулснаар ард түмний үндэсний хуримтлалын банк байгуулагдаж бага үедээ урт хугацаатай зээлийн эргэлтээ бий болгож жижиг дунд үйлдвэр сэргэн босож хүн болгонд хөдөлмөрлөж хуримтлуулсан мөнгөө зарах хэрэгчлөө түүгээрээ хийж бүтээх уран зориг нь бол илэрч гарах юм а гэж үзлээ. За бид энийг жилийн өмнөөс Завхан аймгийн бизнес эмэгтэйчүүдийн холбооны хэмнэлтийн аяныг дэмжиж ажиллаж өчигдөр 2018 оны 2 сарын 4-нд хийсэн Баах хурлаар бол бүрэн баталгаажуулж нэр тад түмэн зарлахыг бол уриалсан. Тэгээ бид нар та бүхний гар дээр зорилго, гарах үр дүн, хугацаа, хамрах хүрээ, зохион байгуулах, их үүсвэр, хяналт, хөрөнгө оруулагчдад олгох урамшуул гэсэн ийм одоо зүйлүүдийг тараасан байгаа мэдээллийг тэгээ бид нар асуух зүйл чинь хариулахаас гадна энд нэг зүйлийг хэлээд би дараагийнхаа микрофоныг өөр хүн шилжүүлэх гэж бодож байна.
За энэ бол хэмнэлт хийхгүйгээс болоод хит үрэлгэн байдлаас болоод хитрхи одоо тийм өөртөө тавих хяналт солирсоос болж эдийн засгийн гүнзгий хямралд бол бид оржээ гэж дүгнэсэ. За энэс гарахын тулд бол бид нар өдөрт одоо уудаг газтай ундаа 5,000-аар авдаг кофе, такси барьдаг мөнгө гэх мэтлэнгийн одоо боломжийн хэмнэх зүйлүүдийг хэмнэж тэрийг өдөр тутам хөтлөж одоо манай холбооноос бол томоохон програм гаргаж нийт ард түмэнд одоо түгээх гэж байгаа. Энэ одоо програм дээр бол өөрийнхөө одоо хэмнэж байгаа зүйлээ түүнийг одоо банкнд жилийн хугацаатай хадгалуулж тэрнийхээ өсөж байгаа байдлыг олж харж маш их үнэлт дүгнэлт өгч энэ үр дүнд бол хүрэх байхаа гэж бодож байна. Тэгээд энэ үнэтэй холбоотой энэ одоо хэмнэлтийн аяныг өрнүүлж байгаатай холбоотой шаардлагадах бүх эрх зүй болон эдийн засгийн одоо өөртөө тавих хяналтыг хэрхэн явуулах түүний процесс эргээсэл бол та бүхнээр дамжуулан болон бид нар сошиал ертөнцөөр мөн ухуулах сурталчилгаараа дамжуулж ард түмэндээ ойлгуулж дэлгэрүүлж хойтон үдээд хэдлүүл энэ ажлынхаа үр дүнг одоо бид ашиг шимэн бүртэж үр дүнгийг үзүүлсэн байх болно. За ингээд миний баруун гард сууж байгаа ангитууд би микрофоноо шилжүүлэх гэж бодож байна. Энэ хүн бол ангитуя бол одоо Завхан аймаг дахь бизнес эмэгтэйчүүдийн салбар зүйлийн одоо тэргүүн байх үеэ тэргүүн одоо бөгөөд энэ гишүүдтэйгээ нийлж энэ аяныг бол жил өрнүүлсэн хүн байгаамаа. Ингээд ангит яг ярихаг урьж байна. За сайн байна уу? Та бүхэнд энэ өглөөний мэндийг хүргэе. Бид энэ өглөөний мэндийг хүргэе. Бид бүхний урьжийг одоо хүлээн авч хүргэсэн гэсэн нийт одоо энэ телевизийнхэн энэ одоо сэтгүүлч сурвалжлагч та нарт баярлалаа илэрхийлье. Энэ хөдөлгөөнийг өргөнүүлэхийн өмнө Завхан аймгийн бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн холбоо 2017 онд анх 3 сарын 14-өөс 16-ны хооронд ив нэг амжилтын үндэс гэдэг чуулга уулзалтан дээр 24 сумынхаа нийт 130 гаруй бүсгүйчүүдийг чуулга уулзалтыг энэ дээр энэ анхны энэ одоо хоригдлын аян өрнүүлэх ажлаа зохион байгуулсан. Энэ санаа минь одоо юун дээр тулгуурж бий болсон юм бэ гэхээр багт маш энгийнээр тайлбарласан зүйлтэй авах гэж бодож байна. Өдөр тутам бид нар 3,000 төгрөгөөр юу хийдэг вэ гэхээр бид нар кофе уудаг, танхи татдаг, тийм ээ, таксигаар явдаг, газ таавндаа уудаг. Гэх мэт чинь бид нар үүнд зайлшгүй хэрэгцээтэй биш. Одоо зүйл бид нар одоо 3,000 төгрөгийг зарцуулж яа 3,000 төгрөг гэдэг одоо дүн дээр тогтоод байгаа юм бэ гэхээр энэ 4 жилийн өмнөөс энэ одоо хоригдлыг бий болох санааг би өөрөө бодож олоод энийг өөрөө ингэ тэмдэг дээр ингэж хөтлөөд ингээ 3,000 төгрөгийг хоригдлууд одоо хичнээн төгрөгийн одоо хөрөнгө бий болоод эндээсээ бид нар цаашаа энэ банкны хүүг одоо банкны одоо чирэгдэлгүйгээр дотоод хоорондоо одоо бизнесийн зээлийг олгож болох вэ гэдэг үндсэн дээр одоо энэ хөдөлгөөнийг өрнүүлэхээр шийдсэн. Тэгээд бизнес эрхлэгчтэй холбооны тэргүүлэгчдэр анх нэг авч хилцээд энэ хөдөлгөөнийг өрнүүлэхээр шийдсэн юм аа. Тэгээд 4,000 хүнээс албан ёсоор яг энэ одоо цаасан мэдээлэл одоо судалгаа авсан. Тэн дээр одоо ийм асуултуудыг тавьсан. Нэгдүгээр бизнесийн салбарын төрлийг асуусан. Хоёрдугаар өдөр одоо хэмнэх боломжтой мөнгөний хэмжээг 1,000 төгрөг, 3,000 төгрөг, 5,000 төгрөг гэсэн асуулт тавьсан. Гуравдугаарт нь өдөр тутам хоригдлыг бий болгож чадах уу гэдэг 3 асуултаар бид одоо санал асуулга 4,000 хүнээс авахд энэ санал асуулт нь 3,775 хүн байна. Одоо идэвхтэй санал өгөөд үүнээс хулгайны салбарт одоо бизнес эрхэлж байгаа 1,870 эмэгтэй энэ одоо асуултанд бол дандаа бизнес бүсгүйчүүдийг хамруулсан. Үйлдвэрлэлийн салбарт ажиллаж байгаа 875 эмэгтэй, эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа 50 эмэгтэй, барилгын салбарт ажиллаж байгаа 187 эмэгтэй, малчин одоо 325 эмэгтэй, бусад салбарын одоо 457 эмэгтэй ингэж саналаа өгсөн байгаа. Энэ санал асуултны 2 дугаар асуулт буюу өдөр та хэдэн төгрөгийг одоо хуримтлуулж чадах вэ гэсэн асуулт нь болохоор 1000 төгрөг гэдэг дээр болохоор 1108 бүсгүй санал өгсөн байна. 3000 төгрөг гэдэг дээр 1780 санал, 5000 төгрөг гэдэг дээр 890 хүний санал өгсөн байсан. 3 асуулт буюу өдөр тутам одоо хоригдлыг одоо бий болгож чадах уу гэдэг асуулт нь чадна гэдэг нь 2898 хүн байсан, чадахгүй гэдэг нь 534 хүн байсан, мэдхгүй гэдэг нь 343 хүн байсан. Одоо энэ санал асуултынхаа энэ болохоор зөвхөн бичгээр авсан санал асуулга. Энэ 4 жилийн хугацаанд би бол маш олон иргэдээс маш олон хүмүүстэй уулзсан, маш олон уулзалтуудын дээр 3,000 төгрөгийг мөн 5,000 төгрөгийг өдөр тутам та хоригдуулж болох уу? Бид нар энэ мөнгөд ямар ч үр ашиггүй зарцуулж байгаа мөнгө мөн үү гэсэн асуултанд бол 10,000 хүнээс зөв ам хэлбэрээр ингэж санал асуулга авч яхад ер нь бараг дийлэнх хүн ер нь
Энэ бол бид нар зайлшгүй одоо хэрэглэгдэх бус зардал бид энэ мөнгө хөрөнгөлөж чадна гэдэг асуулт өгчээсэн. Тэгээд тэргүүлэгч царийг хилцээд бид нар ямар ч үсэн энэ хөрөнгөлийг хүмүүс одоо үүсгэхийг хүсэж байгаа юм байна. Нэгдүгээр, хоёрдугаар одоо 3,000 төгрөг гэдэг бол энэ өдөр тутам хүн өөрийнхөө одоо хэрэгцээд одоо ямар зайлшгүй тийм шаардлагатай бус зарлаа ингэж хэмнээд бид нар хөрөнгөлт үүсгэж болох юм а гэдэг үүдэн дээрээс 3,000 төгрөгийн одоо өдөр тутмын хөрөнгөлийг үүсгэх юм шийдвэр гараад 2017 оны 3 сарын 14-өөс 16-ны хооронд чуулган уулзалтан дээр бүх сумуудаа төлөөлөгчтэй болоод тэр төлөөлөгчдөө бид нар сургалтаа явуулаад ерөнхийдөө манай ажлыг хийсэн. Энэ ажлыг эхийн тулд зайлшгүй мэдээж хууль зүйн одоо эрх зүйн одоо бид нарт баримтж хүл хэрэгтэй. Тэгээд энэ ажлаа эхлүүлэхийн тулд өөрснийхөө хэмжээнд эрх зүйн одоо дөрвийн төслөө боловсруулаад бид нар хуульчтай өгсөн байсан. Одоо манай 3 сарын тэр чуулга уулзалтан дээр манай энэ холбооны тэргүүн заяа дарга маань, додор хан дарга нар маань ирээд одоо бидний энэ одоо гарсан одоо хөрөнгөлийн сан хөтөлбөрийг танилцаад энийг одоо цааш нь дэмжиж өнөөдөр одоо үндэсний одоо хөтөлбөр болгож одоо ингэ цааш нь үржүүлж явж байгаад маш их баяртай байна. Ингээд нийт ард түмэндээ уриалаад ингэ хэлэхэд энэ бол бид нар одоо банкнаас бид нар зээл авдаг. Зээл авахд маш их одоо чирэгдэл учирдаг. Тэгээ маш их одоо Монголын хэмжээнд одоо дэлхийн нийтийн хэмжээнд бол манай Монголын банкны хөвгүүд маш их өндөр байгаа. Тэгээ дээрээс нь шалгуур өндөр тавьдаг. Одоо тэр хүнд байгаа бүх юмыг барьцаалж байж тэр хүнийг хаашин чөлөөх одоо гацгүй болгож зээл өгдөг ийм хяналтын одоо банкны тийм хяналтын тогтолцоотой. Тэгэхээр бидний ирээдүйн том зорилго болвол одоо өөрснийхөө дотоодосоо босгосон өөрснийхөө зөвхөн одоо хэрэгцээгүй зардлаа хэмснээрээ одоо ард түмэн бид нар банкыг байгуулж одоо Монголын одоо хөрөнгөлөлт үүсгэж байгаагаар Монголын одоо хөрөнгөлийн банкыг байгуулах одоо их үндэс болж байгаамаа. Тэгэхээр энийг бол одоо манай удирдах түвшний хүмүүсүүд мандаа одоо энэ их хурлд сууж байгаа их хурлын гишүүд маань ерөнхийлөгч маань бас ерөнхийлөгч нь анхааралтай хандж үзээд одоо 80 настай учраас 80 настай чонгон цөлт манай төрийн өндөр дэд албан тушаалтан хөтөлбөр энэ хөтөлбөрийг минь дэмжиж цаашаа ингээд нэгдэж яваасаа гэж одоо уриалж байна. За баярлалаа. Тэгэхээр би нэг зүйлийг нэмж одоо хэлье гэж бодож байна. Тэгэхээр хөтөлбөр гэдэг бол одоо нэг зорилгын дор нэгдсэн бүх хүмүүсийн оролцоо байдаг. Энэ учраас маш бат бүх суурьтай байдаг бөгөөд хамаг хүрээнд бие биенийгээ дэмжиж явуулдаг учраас үйл биетэй байдаг юм аа. За энийг бид нар дэлхийн нийтийн одоо жишээнээс бол харж хэлж байна гэж байна. За хамгийн нэгдүгээр нь бол та бүхэн мэдж байгаа Америкийн нэгдсэн улсаас гаралтай бас одоо жижиг бизнесүүдийг дэмжих өвсний үндэс гэдэг том хөдөлгөөн өгсөн. За энэ бол одоо дэлхийн нийтийг хамарч за энэ мөнгөний гарчигдал буюу эргэлтийн мөнгөний гарчигдлаас бол гаргаж бас буурай орнуудад тусалж явж байна. За дараагийн нэгэн хөдөлгөөний та нар сайн мэдж байгаа бүгдээр Солонгос улсад өрнөсөн шин дасгын хөдөлгөөн гэж. За шин дасгын хөдөлгөөнөөр бол одоо өөрсдийнхөө орны өнгө төрхийг засч хөгжүүлж чадсан. Тэгээ бусад орнуудад жишээ болж явж байна. За энэхийг улсаас гаралтай биогазын хөдөлгөөн энэ бол одоо дэлхийн нийтийн одоо бас дагж эднийг одоо дэмжигдэж байгаа. Сүүлийн үеийн одоо эрчим хүчний хэмнэлт хөлөмжийн хэл бууруулах гал үүрэг үүсгэж байгаа энэ том хөдөлгөөн байна. За Швейцар улсаас гаралтай бизнесийн гараа хөдөлгөөн байна. Энэ бол одоо Швейцар улсыг хөгжүүлэх дэлхийн бизнесүүдийг одоо дэмжихэд томоохон нөлөө үзүүлсэн ийм том хөдөлгөөнүүд бол байна. Тэгэхээр бид нар бол энэ манай улсад бол хямрал нүүрлэлээ гэж зарлаад хямралын эсрэг бол юм хийхгүй зөвхөн дээшээ хардаг. Гаднаас одоо Монгол улсын нэрийг уул уурхайг барьцаалж оруулж ирсэн зээлийн мөнгөдийг бол хойрлох тэрийг бол зөвхөн одоо хишиг бүртгэж юмар явуулж ирсэн. Энэ бол бүтгэв гэдэг нь бол амьдрал дээр батлагдлаа. Тэгэхээр бид нар улс орон даяар энэ одоо хэмнэлтийн хөдөлгөөнийг өрнүүлж энд бол хүн болгоны хүчин чармайлтыг үзүүлснээр бид нар эдийн засгийн хямралаас бол гарч чадна гэж бодож байна. За ялангуяа одоо манай улсын санхүү барьж байгаа одоо яамдууд засгийн газар бол өөрсөндөө хэмнэлт хийхээс эхлэх ёстой гэж. За бид нар жирийн ард түмнээс эхлэх учраас завхан аймгийн санаачлалыг дэмжиж иргэн бол өдөр болгон 3,000 төгрөгийг хэмнэлж иргэн гэдэгт бол бүх хүн хамрагдаж байгаа. За бас том албан газрууд буюу засгийн газрыг бид уриалж байна. Өөрснийхөө эдийн засгийн одоо энэ хуваарлтан дээр хэмнэлт гаргаач гэж. За бидний оруулж ирж байгаа энэ мөнгө бол анх эхлээ би одоо
тухайн үеийн засгийн газрын ерөнхийлөгч нэг хоёр дарга байгаад 360 сая төгрөгийг уулзалтнаас оруулж ирэхэд бүх яана өдрийн сая доллар яаж өргөнө гэж бодож ирсэн. Тэр орж ирсэн эрээг нь мэддэхгүй ингээ алга болж ирсэн. Энэ мэтлэнгээр үргэлжлэн байдал бол биднийг сүрүүлэх нь байна. Биднийг одоо томоохон өвдөрөөс нь өксүүлээд газар нутгийн хүртэл барьцаанд орчуулах энэ хэмжээнд хүрэх нь байна. Улс орны үндэсний одоо байдалд бол үндэсний аюулгүй байдалд бол настай нөлөөлөх ийм одоо хямрал гарч байна. Ийм учраас энийг ард түмэн бид одоо өөрснөөсөө хэлье гэж энэ одоо аяныг манай холбоо бол хямралын эсрэг хэмнэлтийн аяныг бол өрнүүлж байна. За ингээд манай хүмүүсээс хэлэх зүйл байвал хэлье. Далгуулсан. За асууч. Эсвэлээс 3 асуултанд танаас хулгай явуулсан гэж үнэхээр хулгай магадгүй нэг хүн өнгөтэй хичнээн төгрөгийг өөр ашиггүй зарцуулж байгаа мөнгө тооцоо гаргасан юм их асуудал. Хоёрдугаар нь болохоор үндэсний хөрөнгөлийн банк байгууллагын гэж хэлээд хууль эрхлэх хүрээндээ одоо энэ банк байгууллагын эрхлэн орчин өнөөдөр Монгол улсад хэр нээлттэй байна вэ гэдгийг сурч үзсэн болов. Гуравдугаар нь бол хөрөнгөлөө одоо үүсгэсэн тохиолдолд ноод ашиг хураалтаа олгомоор байгаа шүү дээ. Энийг яаж болох юм бэ гэж хэлээд одоо юм ойлгохгүй байна та. Тэгээд таны одоо тооцоолол юм бол нэг хүн проблем юм бол боломжтой гэж тооцож байгаа юм. Энэ бол баярлалаа. Тэгэхээр би эхний асуултаас хариулъя. Тэгэхээр өөрийн хэрэгцээний шаардлагаар шалтгаалж хүмүүс бол асар их дийлэнх одоо амьдрал зарж байгаа хөрөнгө одоо өдөр тутмын зарж байгаа хөрөнгөний 40% нь үр ашиггүй зүйл зардсан байх гэсэн тооцоог бол гаргасан. За энэ бол тухайлбал жирийн иргэн бид нар зүгээр хэдэг хөрөнгөлүүлж чадах вэ гэсэн дээрээс энэ 3,000 гэж энэ тоо гаргаж ирсэн болохоос за жирийн иргэдүүд бол өдөрт бол 5,000-ыг 10,000-ыг гэсэн янз янзын тооцоонууд бол гаргаж ирсэн. За тухайлбал энэ эдийн засгийн эрх мэдлийг гартаа авсан хөрөнгө хуваарлагч нар бол одоо хэдэн зуун саяар нь одоо үрж байгаа. Энэ бичлэнгээр бол яг тухай хүрээнийхээ хэмжээнд бол одоо ямар ч байсан 40% нь бол өргөө зардал гаргад юм байна гэсэн энэ тооцоог бол гаргаж ирсэн. За тэгэхээр бид нар ялангуяа энд одоо өнөөдөр та нарын өмнө сууж байгаа хүмүүс бол бүгдээр бизнес эрхлэгч нар. Тэгэхээр манай энэ 200 гаруй мянган бизнес эрхлэгч эмэгтэйчүүдэд тохиолдож байгаа зовлон бол банкны өдөр хүүтэй одоо зээл тэгээд зээлээс зээлийн хооронд явдаг бид нар банкнд ажил хийдэг хүмүүс болсон учраас бизнесээ өсгөж чадахгүй байна. Ийм учраас дарга түмний ийм хуримтлын банктай болох юм бол бид нар хүүгүүд тэрийг төвлөрсөн мөнгийг бол эргээд банк үүтэй урт хугацаатай зээлээд орж ирсэн ашигаас нь бол тэр хөрөнгө оруулагч болж байгаа хүн болгонд бол ашиг хуваарлах ийм тооцоог бол гаргаж ирсэн. Тэгэхээр энэ нотдол ашиг гэдэг дээр бол хүн өгсөн мөнгө өөрөөсөө биш нэ илүү гаргаад хоригдлолцсон гэсэн одоо бас тэрний ашиг тэрийг эргүүлж олох ийм үр дүн байх ёстой. Энийг бол банк байгуулж банкаараа одоо дамжуулж олох нь зөв юм байна. Нотдол ашиг хэлбэрээр гэж бол ингэж үзсэн. Тэгээд хууль эрх зүйн хүрээнд бол банкыг одоо сайн судалж үзсэн банк бол сангаас байгуулж болдгүй юм байна. За хуримтлал буюу энэ одоо өөрснийхөө хадгалуулсан мөнгнөөс тухайлбал энэ нэг иргэн банкнд ямар ч зарцуулалт хийхгүйгээр хадгалуулж байгаа байхгүй. За энэ тооцоог бол хийж үзсэн. За банк байгууллагууд 50 сая төгрөгтэй бол банк байгуулалт юм байна. Банкыг бол одоо сангийн мөнгөөр болдгоо, гаднаас оруулж ирсэн мөнгөөр болдгоо. Ийм учраас бид нар бол хамгийн боломж нь бол одоо энэ хуримтлал үүсгэж фонд яг хуримтлал үүсгэж банкнд хугацаатай хадгаламж нээх нь бол болох юм байна гэж ингэж харсан. Тэгээд 50 тэрбум төгрөг байгаа. Энэ 50 тэрбум төгрөгийг биелүүлэхэд манайх 21 аймаг нийслэл 9 дүүрэгтэй бол салбар зөвлөлттэй. Ингээд бид нар 30 гэж нэгжийг тооцоолж ütсэн. Ингээд нэг нэгж буюу нэг одоо анхан шатны байгууллага маань 1333 одоо хүнээс хоригдлыг бий болгож чадах юм бол жилийн дараа 50 сая төгрөгийг 50 одоо тэрбум төгрөгийг бол хоригдлуулж чадж байгаа. Энэ бол маш энгийн тоо. Тэгээд одоо анхан шатны байгууллагын манай салбар болгон хажуудан хадгалан зээлийн хоршоо байгуулж байгаа. За энд хоригдлаас гадна бол хадгалан зээлийн хоршоонд гишүүнээр одоо өөр илүүдэл мөнгөтэй эргэлтэнд оруулах гэж байгаа бизнесүүд ард иргэд өгөл одоо энэ хадгалан зээлийн хоршооны гишүүн болоод энд бол мөнгөө өсгөж банк байгууллагад бол хоригдлуулсан мөнгөн дээр нь энэ 30
одоо хадгалан зээлийн хоршооны мөнгө бол бас орж ирж нэгтгэхэд л үндэсний томоохон хэмжээний банк байгуулна гэсэн тооцоо гаргасан. Сангийн бүлгийн захаар бас хэрэгжүүлсэн байдаг шүү дээ. Тэгэхээр бүх бүлэг байсан байна. Захаар мэдээж шийдвэл яг хичнээн хүн хөрөнгөлт үүсгээд магадгүй яг энэ банк шиг юм уу энэ хөрөнгөлт хичнээн төгрөгөөс сан болохоо сан хийж хичнээн төгрөгсөн байна. Манай аймаг ерөнхийдөө нодлон 3 сарын 14-ээс 17-ны хооронд нэг сумуудаа төлөвлөж байгаа газрыг байгуулад энэ төлөвлөлөөр дамжуулаад ерөнхийдөө бүх хүмүүстэй хүргэсэн байгаа мэдээлэл. Тэгээд албан ёсоор одоо ихэлсэн байна. Манай одоо бизнес сектортой холбооны тэргүүлж 35 хүн байдаг. Тэр 35 хүнийгээ бүрээд эхний ээлжид эхлээд явж байгаа. Яагаад гэвэл бид нар хууль эрх зүйн орчин одоо дөрмийн яг хуулийн хүрээнд боловсруулж энэ нэгдийн чинь одоо мөнгөтэй холбоотой учраас дөрмийн болоод ерөнхийдөө юунда хуульчдаа болчихсон. Гэхдээ бид нар хоорондоо ихэлцлийн хүрээн дээр 35 тэргүүлэгч маань одоо өнгөрсөн жилийн намрын дуусаад шиний 10 болоод ингээ эхлээ явж байгаа. Өдөрт 3,000 төгрөг, сард 90,000 төгрөг ингээ цуглуулаад явж байгаа. Нэг хүн өдөрт 3,000 төгрөг цуглуулахаар сард 90,000 төгрөг, жилд сая 80,000 төгрөг цуглуулж байгаа байхгүй юу? Тэр бол яаж байгаа вэ? Зүгээр карманасаа гаргаад цуглуулж байгаа хэлбэр биш. Өөрийнхөө өнөөдөр ундаа уужсэн бол ундаагаа божоод кола уудаг байсан бол одоо газтаа ундаагаа божоод нэгдүгээр тэрүүл мэндэ. Энд анхаарч нь хоёрдугаар таны ямар ч үр ашиггүй зарцуулж байсан тэр одоо 3,000 төгрөг чинь жилд бид нар сая 80,000 төгрөгийн одоо ямар ч тэр үр ашиггүй зардал гаргадаг юм байна. Тэгэхээр зэрэг энийг одоо хоримтлуулах боломжтой дүн юм аа гэж үзэж байгаа. Тэгээд түрүүн одоо 3,000 төгрөг гэдэг яагаад гаргасан бэ гэдэг асуултанд би хэлчихье. 4,000 хүнээс яг цаас хэлбэрээр судалгаа авсан. Тэн дээрээс асуулт нь болохоор 1,000 төгрөг, 5,000 төгрөг, 3,000 төгрөг гэдэг одоо асуулт асууснаас 3,000 төгрөг гэдэг дээр 1,780 хүний одоо санал ирсэн учраас 3,000 төгрөг гэдгийг ер нь боломжит одоо хүмүүсийн өдөр тутам хэрэгцээнийхээ одоо танаад ингээд хадгалаад хоригдлуулаад авах боломжтой мөнгө юм аа гэж гаргасан байж байгаа. Түрүүн тэнд нэг асуулт асуусан учраас тайлбарлаа хэлчихье. За өөр асуулт байна уу? Асуулт авах нь боловсрон хэлдэггүй. За та бүхний энэ өдрийн мэндийг ярив. За тэгэхээр Монгол орон эдийн засгийн хямралд сүүлийн жилүүдэд өтөж хүн амьд маань одоо хоногоос хоногт амьдрал нь зарим талаараа оролцож байгаа та бүхэн бүгдөө бид мэдж байгаа. Тэгэхээр эдийн засгийн хямралаас хамгийн одоо техникийн аргууд байдаг. Түүний хамгийн энгийн арга бол энэ нөөцөө ашиглах тухай асуудал байд юм аа. Тэгэхээр нөөц ашиглах тухай асуудлыг бол Монголд бид нар бол одоо бас алтандаас уусан гихчээр нөөцийн тухай, нөөцийг ашиглах, ариунлын тэмдэх тухай асуудлыг сүүлийн жилүүдэд одоо мартах талдаа явж байна удаа гэж ажиглагдж байгаа. Тэгэхээр хүн болгон нөөцөө ашиглах, тийм ээ. Хуучин юмаа сайжруулж өмсөх, эзэн хоолоо зөв зөвхөстэй хэрэглээнд оруулах, тийм ээ, хэрэглээгээ зөв удирдах энэ асуудлууд нь их хөвгөлж байна. Ийм учраас нөөцөө ашиглая гэж энэ үрээр одоо бид нэр гаргаж энэ хөтөлбөрийг өрнүүлж байгаа юм. Тэгэхээр нөөцөө ашиглахын тухай асуудал бол хүн болгон жишээлбэл өдөрт өөрийнхөө хэрэглээнээс үр ашиггүй хэрэглээнээс 3,000 төгрөг хэмнээд огтвол энэ үр дүнд гарахыг дөрвч хүмүүс одоо тодорхой ярьлаа. Энэ бол эцэстээ өрхийн орлогыг нэмэгдүүл, ядуурлыг бууруулах, тийм ээ, жижиг дунд бизнесийг энэ эргэлтийн хөрөнгийг дотоодтой зээлээр хангах, улмаар улс орны эдийн засгийн өсөлтийг хангах ийм одоо өндөр ач холбогдолтой зорилготой ийм арга хэмжээ юм аа. Тэгэхээр энэ арга хэмжээ буюу энэ хөтөлбөрийн өрнүүлсний эцсийн үр дүнд бол хамгийн чухал асуудал танад тавих бах энэ хууль эрх зүйн орчин таатай орчин бүрдүүлж бид бэлтгэл ажлыг хийхин тулд нэгдүгээр мэргэжлийн баг, хүний нөөцийн баг, хуулийн баг гэсэн ийм багийн бүрэлдэхүүнтэйгээр өчигдөр одоо аймагуудын салбар зөвлөлийн даргамаар болон Монголын бизнес эрхлэгчтэй холбооны өдөртөлийн гишүүдийн одоо баг чуулган болсон. Энэгээр бид тодорхой ярьж энэ багуудыг одоо бэлтгэл ажлын яг зохион байгуулахаар шийдсэн байгаа. Энэ дээр хамгийн чухал юм бол хууль эрх зүйн таатай орчинд одоо хөтөлбөрөөр зохион байгуулахаар зохион байгуулж байгаа. Яг гэвэл өдөр төгсөн 3,000 төгрөг одоо хайшин хэн авчт юм бол яад юм гэсэн нэрэлцээ хүн болгон төгрөг магадлал өндөртэй. Ийм учраас энэ үнийг бол 80 дүртэй эрх зүйн орчноор хангасан зохион байгуулалтын баг одоо ингэ бол ажиллана гэдгийг хэлэх байна. Тэгээ энд бол одоо энэ арга хэмжээнд хүн болгон улс орныхон төлөө, өөрийнхөө төлөө, үр хөвгүүдийн төлөө, хийж байгаа бизнесийн төлөө гэгээлэх сэтгэлээр хандаж идэвхтэй оролцох хэрэгтэй гэж уриалмаар байна. Тийм баярлалаа.
За энэ бас нэг гол юм. Бид нар өнөөдөр одоо бүгдээрээ зээлдэгч байсан бол бүгдээрээ хөрөнгө оруулагч нар болж байгаа. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалт бол зөвхөн банкнд биш өөртөө оруулж байгаа хөрөнгө, хойч ирээдүйд оруулж байгаа хөрөнгө, өөрснөө банкирууд болохдоо оруулж байгаа одоо нэгж үр ашигын хүртэл ийм том хөрөнгө оруулалт юм аа. Тийм учраас бид Монголын ард түмнийг ялангуяа одоо сэтгүүлчид, аптекчид таавахныг ч гэсэн маргаашаас эхэлж энэ хэмнэлтийн аянд ихтэй оролцохыг хүсэж байна. Энэ хэмнэлтийн аян бол таавахныг тижээж байдаг, улс орныг бас тижээж байдаг, татвараа өгчүүлдэг бизнесүүд бол маш том юм одоо үр дүнгээ өгсөн ийм хоригдлол, ийм банктай болно. Бид нар үндэснийхэн ард түмнээр авахсан ийм сайхан мөнгөтэй бараг жилийн дараанаас гэж хамрал дайрлах байхаа гэж бодож байна. Яшаа яагаад сайтаа талбарт хэлцүүлэхгүй. Сайт нэг инфлэшн сайн. Тийм. Нэг хоёр мэдээлэл өгөөч гэж. Тэгэхээр манайх сая өчигдөрөөс сайтынхаа нээлтийг хийгээд шинэ сайттай болсон. Энэ бото видео сайт хөдөлгөөнтэй гэсэн шүү дээ. Манай энэ сайт бол 30 улсын хэл дээр шууд хөрвөгдөж Монгол улсыг дэлхийн өнцөг болон бүр сурталчлах томоохон ийм сайтын нээлт болоо. За энэ манай сайт бол www.basladies.org гэсэн ийм сайт байгаа. Basladies.org. Тэгэхээр та бүхэн бас энэ манай сайтаар очлоорой. Тэгээ энэ аянаа бол бидний сайтаараа мэдээж бас дэлхийн нэгж хараад түгэх болно. За хоёрдугаар нь бол удахгүй болох саршины баяны мэндийг энэ завшааныг ашиглах нэг ард түмэн Монголын нийтлэгч эмэгтэйчүүдийн нэрийн өмнөөс саршины мэндийг хүргэе. Түүний дараа удахгүй болох олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг хүргэе. Тэгээ мянган ээжийн баяртай олон ээжүүдэд биднес урьж зааж хүндэтгэл үзүүлдэг энэ сайхан уламжлалтай ажлаа бол цааш нь өргөжлүүлжээ. Бидний энэс хойш зохиогдох бүх томоохон арга хэмжээ болгон манай энэ хямралын эсрэг хэмнэлт гэсэн аяныг бол идэвхжүүлсэн энэ сайхан ажлууд байж явагдана гэж хэлэх таатай байна. За наадах нас нь за энэ хэрэгжилтийн асуудлуудаар бас нэг юм хэлмээр байна. Хуримтлалын хөдөлгөөний зохион байгуулалтаа 10 түмэнд зуучин системээр явуулна. Аймагуд болон хотын салбар зөвлөлүүдийн үндсэн баазаар суурилагдана. Хяналтын зөвлөлтөй, зохион байгуулах комисстэй, тэгээ саяны хэлдэг 3 баг байгаа. Түүнээс гадна интернет сайтад хяналтын ил тод байрлсан одоо сайтууд байрлагдана. Ийм үгтэй байгаа шүү. Шилэн байна. Асуулт байна уу? Багуул бидний энэ одоо хямралын эсрэг хэмнэлт гэдэг аян бол шилэн байна гэдгийг таавал хэлээд тандыг цаг зав гаргаж хүрэлцэн хэлсэн талархлаа. Бас энэ өөрснийхөө дуу хоолойг нэгтгэн биднийг сайтаараа хүлээж байгаа хүмүүстээ бас баярлалаа гэж хэллээ. Нэрээ утсаа. За тэгээд асуух зүйлүүд баярлалаа. Болцсон уу? Хатсан. За. Тусдаг яа. За. Чигтэй. Тийм.